Хувцас загварын салбар нь уур амьсгалын өөрчлөлтөд хэрхэн нөлөөлдөг юм бол? Хувцас загварын салбар нь 1980-аад оноос хойш дэлхийн хамгийн их хог хаягдал болон бохирдуулагч салбаруудын нэгээр хүч дүрэн орж ирсэн байгаа. Уур амьсгалын өөрчлөлтөд олон зүйлээрээ нөлөөлж байдаг бөгөөд үйлдвэрлэлийн процессд асар их хэмжээний эрчим хүч шаарддаг бөгөөд ихэвчлэн үүнийг нүүрс эсвэл чулуужсан төлснөөс гаргаж авдаг бөгөөд үйлдвэрээс ялгарах нүүрс төрөгчийн ялгаруулалт уур амьсгалын өөрчлөлтөд асар ихээр нөлөөлж байгаа юм. Мөн полиэстер болон синтетик давуу материалууд нь газрын тосоор хийгддэг бөгөөд тэр хуванцар материалуудыг үйлдвэрлэхийн тулд газрын тос болон байгалийн хийг маш ихээр ашигладаг. За тэгээ үүнийг олборлохын тулд маш их хэмжээний нүүрс төрөгчийн хийг ялгаруулдаг бөгөөд энэ нь уур амьсгалын өөрчлөлтийг шууд нэмэгдүүлж байдаг. Загварын салбар нь дэлхийд нүүрс төрөгчийн ялгаруулалтын 8-аас 10%-ийг бүрдүүлдэг бөгөөд энэ нь олон улсын нислэг, тээвэрлэлтийн нийт дүнгээс ч их тоо юм. Мөн дэлхийд даяар жилд бүр 92 сая тонн нэхэмлийн хаягдал үүсдэг бөгөөд энэ нь хогийн цэгт хаягдсан үед метан буюу хүлэмжийн хийг маш ихээр ялгаруулдаг байгаа. Харин урд нь дурдж байсанчлан будагч болон бичил хуванцрууд нь усны бохирдол үүсгэж байгаль экологийн системийг сүйтгэж хүрээлэн буй орчны стрессийг маш ихээр нэмэгдүүлдэг. За энд хамгийн том сэдв нь гэх юм бол тээвэрлэлтийн ул мөр байдаг. Дэлхийд даяар хувцас тээвэрлэлт нь маш ихээр нүүрс төрөгчийн хийг ялгаруулдаг бөгөөд энэ нь анхааралтай авах маш том сэдвийн нэг болсон байгаа.